За, Hunger Games маань таалагдсан гэж найдаж байгаа шүү. Одоо сүүлийн ангийг нь сонсомоор байна уу? Ингэдгийн сүүлийн 3 4 хоног. 3 хоног. За, Katniss маань их айдас хүйдстэй болж байна. Айдас хүйдс. Гэхдээ энэ 13 дугаар дүүргийн одоо энэ танхимаас Сэндэл ерөнхийлөгч юу? Сэндэл ерөнхийлөгч маань энэ 13 дугаар дүүргийн сүүлийн 28 жил ерөнхийлөгч байж хувьсгалт бослогыг одоо яг өлгийдөж авч байсан хүн нь яг өнөөдөр 13 дугаар дүүргийн ерөнхийлөгч байгаа юм чинь цэрэг зэвсэг ард иргэд. Энэ бүхэн маань нэг жигдрэх юмд бас байгаа байх аа. Ард түмэн маань нэг айхгүй байж болох юмыг бас хийж байгаа гэдгийг хэлж өгөх байх аа л гэж би бодож байна л да. Харин тэр дээр Капитолоор их том юм болоод байгаа л т. Шударга ёсын хонгил чимаар чирээд чирээд мангас шиг юмнууд аваад явчихдаг л гэж. За, ингэдгийн. Нөгөө мө Katniss чинь нэг сэрээл харсан 13-т ирсэн. Тэгэл 13-ийн атаман Сэндэл шоу менежер хоёр дуудаал уулздаг. Тэгсэн чинь Сэндэл: "За, одооноос эхлээд чи манай ардчлалын алтан араац. Чамаар PR хийж бусад дүүргүүдэд хувьсгалт орхино за юу. Тэгээд нэг хэдэн PR-ын видео даятайгаар шиг жүжиглээд өгчөөрэй мэдэв үү?" Тэр гэсэн чинь манай маягтай Katniss би сонгуулиар явахгүй гэсэн чинь Сэндэл: "Юу вэ? Бид нар чинь тэр засхны чинь эсрэг л тэмцэх гээд байгаа юм биш юм биш юм биш үү гэл. Тэр дүүрэг мүрэг чинь ямар болсныг очиод харахгүй юу чи гэл." Тэгсэн чинь Katniss зөөз гэл явт. Очисон чинь төрлөх 12 дугаар дүүрэг нь юу ч унасан товрог болцсон тэхүү. Katniss сэтгэлээр сэт найдвараар нам унаал. Харваа чи хүний зовлон цад болоогүй юу? Гэл буцаал 13 та очвол. За, яг хөө би танай PR чинь болъё. Гэхдээ болцолтой. Миний пита эргүүлж авчир. Манай гэрийнхнийг амьд үлдэх баталгаа өг гэл Сэндэл ч за гэл нөгөө PR нь ч эхэлж байгаа юм да. Тэгэл манай Katniss-ийн жүжиглэлт нь нэг л явдаггүй зайлвал. Тэгсэн чинь намын удирдлагууд наа чинь нэг л худ болоо явчлаа шүү. Яшиг зүгээр наадахаа амьдрал үзүүлгээл дайнтай байгаа 8 дахь дүүрэг рүү зураглаач найруулагчид нь хамт явуулчдیں۔ Тэгэл яг голомтон дээр нээрээ л нэг сумаар хоёр онгоц дэлбэлж энэ тэр. Эрхийн мэргэн юм уу хааш. Манай хүний сэтгэл нь хөдлөл нөгөө муу ядаад байсан PR чинь өстө тултал нь жүжиж гинэ. Тэгэл өнөөх Дорко цацсан чинь ард түмний сэтгэл зүрхэнд. Монголын дуу биднийг сэрээ сэрээ. Зориг орсон борчууд чинь шатуул шатыг тэр Капитолын усан цахилгаан станц эдрийн сүүрүүлэл дайн гэж юм чи утгаараа эхэлнэ. 13-ийн атаман Сэндэл Питаг аврахаар баг явуулал. За, мэдэхгүй тэрэнд нь Katniss-ийн найз залуу ч тууж явах шиг. Тэгэл Питаг ирснийг нь хараад Katniss Тэгсэн муу дурак чинь өөдөөс нь боож алхаж шахаад хөөрхий Katniss шоконд орсон. Тэгэл арай гэж нэг юм шокноосоо гараал миний муу Питаг ховсцсон цасхан муу бацааныг очиод дарсыг хулаад балкон дээр хатаана гэл шууд хэдэн цэрэгтэй засгийн газрын зүг гараал давхичин за юу. I will find you. And I will kill you. Тэгэл ирсэн чинь Капитол нь сүйрцэн ил хул бас ядаж байхад бөөн занга. Занганд нь орол явж байсан чинь Пита гэж нэг юм одоо хүртэл ховсноосоо гараагүй Katniss-ыг алах гэж чирээд болдгүй бүр. Сүүлдээ Katniss би чамдаа хайртай штэ. Ухаан оролтоо гэл үнссэн чинь Пита арай гэж нэг муу юм ховсноосоо гарахаа айдтiin. Тэгэл засгийн газар руу дүрвэгсдийн дунд нуугдаад явж байсан чинь дропер бомб унаж тэнд байсан баячуудыг хүүхэдтэй юутай итэнд бүгдийг нь алдсан тэхүү. Тэр дунд нь хөөрхий Прим өртөөд бурхан болчихноо. Сэндэл ч сансандаа хүрч засгийн газрыг эзэлж цасхныг олзлол хорцсон. Katniss цасхан дээр ирээл. Хувцсаар маань угт, ухаанаар маань нүд. Олон жил үзсэн ядлаа одоо намайг шүд. Гэсэн чинь цасхан тэнэг байна да, тэнэг байна. На Сэндэл чинь надтайгаа яг адилхан хулгайч штэ. Би дропоор бомб хаясан гэж бодож гинүү. Үгүй л дээ үзээлцгэн. Дүүх чинь ер нь бол Сэндэл алсан штэ. Гэл тэгдий. Katniss жоохон эргэлзээстэй шинэ засгийн газрын хуралд очивол сууж байсан чинь Сэндэл би өнөөдрөөс өөрийгөө энэ улсын ерөнхийлөгчөөр зарлаж байна. Одоо бүгдээрээ баячуудын хүүхдүүдээр Hunger Games хийж тоглоно гэсэн чинь Katniss шууд шийдсэн. Маргааш нь олонний нүдэн дээр цасхныг цаазлах гэж байгаа л Сэнделийг хараа хийцэн. Үймээн дэгдэл цасхан пойлдуулал буудаа. Манай Katniss ерөнхийлөгч болж молол найз залуу шигээ карьер хөвөл хөөхөл байсан. Гэтэ зүгээр л сайхан зүлгэн дээр гэрээ бариал амар сайхан амьдрахаар шийдэл. Питатайгаа гэрлээд нэг харсан нэг хүүхэд, нөгөө харсан хоёр хүүхэд. Тэгэл аз жаргалтайгаар кино маань төгсөж байгаа юм да. Өнөөрөө найзуудаа лайк ширээ мартваа. Ирэх 7 хоногт Harry Potter-оор уулзцгаая..